Vampires Agency-д удахгүй Marcel гээд нэг шинэ баатар нэмэгдэх юм байна. Тэгээд яг гарахаас нь өмнө туршаад үзчихье. Яг энэ. Different perspectives expose the same truth. Three, two, one. Яг сүртэй харагдаж байна. Айгу тэг чинь тэр харагдтай энэ камертай юм шиг. Камер нь амьд байна. Харж байгаа чинь нүд анивчаад байна шүү. Тэр тэгээд спорт, олонний энерги, спорт, Марсел. Үгүй шинэ юу нээсэн болохоор яаж байгаа юм за. The Dragonborn is back. Шинэ админ сервер нээж байгаа болохоор надаа нэг онцны юм байгаад байхгүй. Тэгээд нэг иймэрхүү. Welcome to Mobile Legends. This looks expensive. Art is priceless. Гүүхдээ мэдэхгүй нэг сонин гүйгээд их шиг байна надад. Та нар ч яаж юм? Мэдэхгүй надад айгүй сонин гүйж их шиг харагдаж байна. Тэр speed тэй. There's beauty in all things, but some Are completely hopeless. Өмнө нь бол арай гайгүй гүйж. require a change of composition. A piece of my soul хүрээ шиг юм байгаа lies within this camp. And that's how we came to be. Өө, сая яасан бэ? Сая яасан бэ? Харсан уу? За цохих тоо. Өө, сая зураг авах. Тэгээд баахан зургуудаар нэг цохиод шиг байна. Тэгэхээр камер нь хажуунаас нь бас зураг дараад байна шүү дээ. Тэгээ шийрт өгөөд байна өөрт надаа. Тэр за эхний хэсгээр ай за ямар нэг юм заахгүй байна. There's beauty in all things, but some Are completely hopeless. Ингэж цэвэрлэж байгаад require a change of composition. ингээд зогсоодог юм байна. За хоёр дахь нь хурзах харагдаж байгаа шүү дээ. Excuse the late Аа introduction. сая хоёр 20-од насны дараа нь дааширдаг skill гарч ийн. Яг ингэж очиод энийгээ хүлээгээд үү. But Сая харсан уу? to be exposed. Яг сая яач уу ингээд Than loved, ингэсэн үү? Оо тийм байна. say. Яг энийгээ цэвэрлээд хурцгаа дараад буцаж явахдаа энийгээ ингээ үлдээж ин харсан уу? Don't be rude to Lamar. Тэр үлдээж байгаа камертайгаа цуг. За одоо урт нь нэрээ том range тэй юм байна. Three, Аа зураг авсан тэгээ хөдөлгөөн гурцсан. Үу энэ дотор хурданч гүйтгэж явах шиг. За чи ер нь уншия. За ерөөсөө passive нь ойлгочихлоо. Тэгээд энэ Марсел гэдэг баатрын яг сүнс нь хоёр хуваагдаад нэг сүнс нь өөрийнх нь үндсэн биенд нь нөгөө сүнс нь Климер гэх камер нь амьд байгаад байсан штэ. Тэрнтэй холбоотой юм байна. За өчүүндээ Марсел яг ингээд юу item авна штэ. Аа цус нь цус яадаг ийм item авбал This looks expensive. Art is priceless. Ийм item ингээ авах юм бол Марселийн цус нь огт нөхөгддөггүй гэж юм. Тэгчингүүдээ бас хурдан зоддог тийм item авах юм бол Марселд нөлөөлдөггүй гэж юм. Тийм болохоор ерөөсөө их цустай болж болохгүй тэгчингүүдээ айгу хурдан зодоод байдаг баатрууд байдаг штэ. Москва, Мя энэ тэр тийм баатрууд бол дайрч чадахгүй. Please excuse the Хурдан late зоддог introduction. item энэ тэр дайрч чадахгүй юм энэ гурваар дайрч чадахгүй. Тэгчингүүдээ яг миний ойролцоо ингээд нэг хүрээ шиг юм үүсээд байгаа штэ. Тэгээ тэрэнд нь баатар орох юм бол ингээд кремер зураг дарж тэр дайрсныгаа хэдэн секунд хөдөлгөөнгүй болгож надаа өөрт маань shield өгөх юм байна. Сайн харсан уу? Яг зураг дарж байгаа тэр надад shield өгцөө ингэдэг юм байна. Тэгээд нэгдүгээр skill нь яг дигитэй адилхан ингээд цэнгэрж яагаад ингээд зогсоодог. Ер нь яг ойлгосноор л байна. Тэгээ хоёрдугаар skill нь нэг гоё юмтай. Тэгээ хэрвээ чи хурдан гүйштэй тэгвэл дайсан руу гүйвэл бүр хурдан гүйдэг. За. Тэгэнгүүтээ дараа нь энэ даашилдаг skill гараад байгаа шүү дээ. Энэ dash нь бас яг ойлгосон шиг учиртай юм байна. Ингээд ингэж болдог. Энэ гоё. Тэгэхээр ингэж үлдээчээд зугтаж яваад тэгдэг. Тэгээ урьд нь бас жоохон ядаргаатай байртай нөгөө Claymore тэгчингүүдээ Марсел хоёр чинь нийлээд ингээд зураг авдаг. Тэгэхээр Claymore зураг авсан харсан дээ. Яг нийлээд зураг аваад энэ дотор хурдан гүйж ордог юм байна. Тэгээд дахиад харуулъя. Тэгчингүүдээ энэ яг энэ зураг авалт нь ер нь хэний ч хөдөлгөөнгүй зогсоодог юм гэнэ. Тэгээ сая зураг авсны дараа нөгөө энд гарын хэсэг гар хэсгээ бичиж байгаа харсан дээ. Тэгчингүүдээ энэ яг хэний ч хөдөлгөөнгүй зогсоодог юм гэнэ. За, цэнхэр buff дээр туршиж үзье. Those are our Хүдэрж байхад нь хүртэл зогсоочихсон. Воо, тийм байна. За, тэгвэр Лорд чам дээр ямар туршвал. 3, 2, 1. Smile. Үү, Лорд хөдөлгөөцөө. Ер нь иймэрхүү баатар байна да. Тэгээ та нар ч яас юм чи өөрийнхөө таавыг зохиож I am ourselves. And Clemar. болохгүй юм байна л да. За, чи та надад нэг санаа байна. A splendid shot. A decisive moment. Үү, дайсны бүр сумтай зогсоо хийсэн. Executed. Ерөнсөө ихэр их гамшиг тайрдаг ямар гээч хачин баатар вэ энэ одоо. This angle. За, тэгээд нэг иймэрхүү байна. Тэгээд та нарт ямар санагдсан тэгээд комментээр үлдээгээрэй. Тэгээд баяртай, guys..